Сайн бацхан өрх мөндөд үзэгчтэй төв соёл урлагийн төрөлсөн суугаас эж телевизээс 7 хоногөр та бүхэнд өргөн танилцуулдаг хүслийн жигүүр нэвтрүүлгийн нэгэн цоо шинхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн нэвтрүүлгийн эрхэм хүндтэй зочноор бид Монголын зохиолчдын эвлэлийн шагналт яруу найрагч Шагдар сүрэнгийн Бэлэг сайхан ахыгаа өргөн оролцуулж байгаа. За ингээд түүнтэй хэлсэн ингийн сайхан ярьслаг болон түүний хүсэл мөрөөдлийн ертөнцөөр хамтдаа аялцгаая. За юуны өмнө танд бас телевиз үзэгчтэйхээ өмнөөс энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За та нар ч бас энэ өдрийн гэгээ ноглогийн мэндийг хүргэе. Монголын одоо энэ яруу найргийн ертөнцид одоо энэ Бэлэг сайхан гэдэг энэ залуу орж ирж байсан тэр гэгээхэн сайхан түүхэсний өдрийнхээ ярилцлагыг бас эхлэе гэж бодож байна. За би 1982 онд анхныхаа шүлгийг үйлч утцгой урлагсанд төрийн шагналт яруу найрагч Пүрүсрунгаа авч тавьж байсан юм а. Тэр анхны бадаг шүлэг маань бол цэцэг өргсөн алаг дэлхийгэ цөмийн сүрэл өгөхгүй хайраар инкрисэн авэж халуун цөмд хайлуулахгүй гэсэн бадаг шүлэг байсан. Энэ шүлгийг би 1982 онд 5 дугаар ангийн сүмш байхдаа бичсэн юм аа. За түүнээс хойш бол оюутан болсныхаа дараа 1990-ад онд одоо Монголын яруу найргийн ертөнцид болдог болор цум яруу найргийн наадам, мөнгөн цум, тухайн яруу найргийн наадамд ямар ч гэсэн нэг сүүлийн 21 яруу найрагт үлддэг байсан. За 1993 оны Болор цум яруу найргийн наадамд 300 гаруй яруу найрагч оролцсноос 21 яруу найрагч бавууд орж Ууган Баярбид руу захнаас шалгарсан үлдэж одоо сүүлийн даваанд 10-ын төлөө шүлэг уншиж давуу маань бол одоо дахиад би давсан бол энэ шүлгийг унших байсан юм гээд шинэ өдрийн шүлгээ уншаад үйлээд ингээд камерын хүн зогсож байсан тодхон санагдж байна. Их сонирхолтой байна л да. Ер нь утас хоол урлаг гэдэг сонин дээр 10 жилийн сурагч тэгэл тийм ээ ер нь мэрэгжлийн зохиолчд мэрэгжлийн сэтгүүлчд тийм ээ мэрэгжлийн яруу найрагчд өөрийн бүтээлээ тавина гэдэг бол асар их том нэр төр хэрэг гэдэг шүү дээ тийм ээ тэр сурагч байх үедээ тэр утас зохиол урлаг сан дээр өөрийн бүтээлээ тавих болсон тэр учрал тохиол ер нь хэрэг яаж бүрдэжсэн юм. За тэр үе бол 1980-ад оны их үе социализмын үе байлаа. Захын аймгийн их улсын жаргалтанд нэгдлийн том цагаан гэрт Пүрүсрүн зохиолч, Өвдвийн зохиолч Маяугаан нар одоо хүлцэн ирж тухайн үеийн 8 жилийн сургууль шүлэг өчтдөг байсан Батулга битээрийг дуудаж бидний шүлгийг сонссөн. Тэгээ битээрийн нэг шүлгийг авчиж Улаанбаатар хотод утцгой болох сонд одоо тавьсан байсан. За миний ном шүлгийг бол Монголын арэдэд өгч ном шүлэг маань одоо номын баяраар 3 жил дараал явж маш их баярлж байсан да. Энэ ер нь яруу найрагчдын хувьд гэх юм бол одоо асар их одоо темпераментний тийм сэтгэлийн хөдлөл ихтэй бас өөрсдөө их онгодоор хөглөж явдаг ийм хүмүүс байдаг болов уу гэж боддог л да. Яг одоо тантай ингээд энгийн сайхан ярилцлага өргнөж яхад хүртэл одоо нэг яруу найргийн хэллэгээр яриад байгаа юм шиг тийм ээ. Тийм сэтгэл бол өөрөө ирэхгүй төрж ийн л да. Ер нь яг ингээд яруу найрагчдтай ярилцахад бол хамгийн түрүүнд ярихгүй байхын аргагүй зүйл бол яхаа аргагүй онгод гэж би бол боддог. А онгодын хувьд гэх юм бол яруу найрагчд маань их олон янзаар бол ярддаг тийм онгод маань одоо зүгдэнд орж ирж ирдэг ч юм уу эсвэл одоо магадгүй гэртээ гэрлүүгөө явахгүй татуусан дотор явж явах ч юм уу гинтхэн онгод орж ирдэг ч гэдэг юм их олон янзын түүхийг бол хүмүүс маань яруу найрагч маань өгүүлдэг л дээ яг одоо Бэлэг сайхан гэдэг хүний хувьд онгодынх нь тухай бас сонирхай гэж бодож онгод гэдэг бол одоо яруу найрагч хүнд тэнгэрээс ирсэн байгалаас ирсэн тэр авиасийнх нь гал юм а гэж би боддөг юм а тэр онгод бол надад бол агшин бүр тохиож байдаг өдөр шөн зүүдэнд заримдаа ингээ гудамжинд алхаж байгаа л нэг мөр шүлэг тархинд орж ирэхдээ тэр шүлэг бүтээрээ бичигддэг. Заримдаа надад нэг хүн хилээд өгөөд байгаа юм шиг санагддаг. Би өөрийгөө сэтгэлгээний урдыг гүйцэд чаддаг. Энэ бол оюу дагуу зөвхөн баг одоо өдөрт 10 шүлэг бичгүүч байсан. Тэгэхээр энэ онгод хэмэр гэдэг бол би боддөг юм. Миний үгдээцсийн одоо хідэн 10 үеэрээ дамжиж бүтээсэн тэр их номын бүхий хэсэг юм уу да? Судрын чуулга юм уу да гэж боддتي. Яагаад гэвэл та хоёрыг бүтээгэнд бол бидний үүгдээс маш олон зууныг дамнаж, олон нэрнийг дамнаж, тэр бүм он жилүүдэд тэмцэл ялтын гал шуулган дундуур бидний энэ цаг үеийг бүтээж өгсөн юм аа. Тийм учраас тэр онгодын маань хур, номын маань хур, тэр сэтгэлгээний маань хур бол дээд тэнгэрээсээтэй юм аа гэж би ойлгодог. Ерөнхийдөө одоо дуучдын тухайд жишээлбэл ярих юм бол за дуучин
одоо ч бол мөнх баяр ч гэдэг юм уу те дуу ч мөнх баяр нэг цаа нэг иймэрхүү маягийн дуу аав ээжийн дуунууд ч гэдэг юм ингээд дуулаад байдаг юм дуу ч их шиг баяр дэлгэмээ гэхэд ч одоо чийлвэл ихэнхдээ хайрын дуу дуулаад байдаг ч байдаг юм уу тийм ээ ерөөхдөө ингээд уран бүтээлчдийг харахад тодорхой хэмжээний нэг юм чиг харагдаад байдаг л да одоо жишээлбэл яруу найрагч арлааны эрдэнэ очир гэдэгэд заа нэг иймэрхүү маягийн шүлгүүдүүд бичээд байдаг а яруу найрагч ичи орлоо гэдэг юм бол заа нэг иймэрхүү маягийн шүлгнүүдийг бичээд байдаг за яруу найрагч чооч болон цэцэг байдаг юм уу заа нэг иймэрхүү хэлбэрийн шүлгнүүд бичдэг шүү дээс нэг ерөөхийн нэг арамч гэдэг юм нэг хайрцагч гэдэг юм тийм зүйл бол ажиглагдаад байдаг л да яг одоо ингээд шагдар сүрэнгийн бэлэг сайхан гэдэг одоо энэ хүний бүтээлүүдийг л ажиглаад анзаараад хахад голдуул нөө эх орныхоо тухай эх орноо өмөөрсөн тийм ээ ийм бүтээлүүдийг бас их төрөлсөн байх юм аа тэгээд энэ тухай ер нь бол эх орныхоо тухай ялангуяа Монгол гэдэг ихээр омгшихгүй байхыг аргагүй болдог шүү дээ бид нар чинь тийм ээ за энэ одоо нөө халуун цустай маань холбоотой юу ер нь эсвэл ягаад чи ингээд бүтээл зохиол төөрөхөөр л өөрөө ирэхгүй л ингээд Монгол улсынхаа тухай ч гэдэг юм уу Монголынхоо төлөө ч гэдэг юм уу эх орон газар нутгийнхаа төлөө тийм цогтой тэнцэгчтийн тэр бүтээл танд орж ирээд байт юм болов энэ тухай сонирхаа гэж байна. Угаас эх орон гэдэг бол эх орон ард түмэл уран бүтээлчүүний сэтгэл зүйнд үргэлж хамгийн одоо тэргүй игнэнд нь ноён оргилд нь заларч байдгаа гэж би ойлгодог. Эх орноо өмөрөх хүсэл, эх орныгоо төлөө тэмцэх хүсэл, ард түмний өмөрөх тэр хүсэл ирмэзэл гэдэг бол миний махцуусан Чингисэн байдаг. Яагаад би тэгж боддгоо гэхээр угаас эртнээс монголчууд бол эх орон газар ширхэгнийхөө төлөө тэмцэх ард түмэн байсан. Бид угаасаа мөнгөний дэмжлэг, бид угаасаа бол монгол цоныг одоо үр сад гэж би боддог. Тэгээд тэр Монголын нууц төвчлөөс эхлээд бүрд чинь гоо марлын удам, за мөн одоо модон шаны хаан, Чингис хаан ингээ үе дамжуулаад үлрээ түүхэн цаг үеийн хусгал цаг үеийг бодохоор монголчууд угаасаа эрхчлөөнийхөө төлөө тусгаар тогтнолыгоо төлөө газар шинжлэхнийхөө төлөө эх орныхоо төлөө цаг юм агшин мөр дэмжиж ирсэн. Энэ утгаараа бол одоо энэ хоёр их том гүрний дунд энэ дэлхийн том том гүрнүүдийн дунд Монгол бол оршин тогтнож өөрсдийнхөө тусгаар тогтнолыг хадгалж ирсэн байгаа гэж боддیں۔ Миний хувьд бол угаасаа багасаал бичэн шүлгэндээ баг анхныхаа шүлгэндээ ихтлгийн өмөрөх төр хүн хүсэл ирмэлжил хүүхдийн маань гинэн сэтгэлгээг шингэсэн байдаг. Эх орон зүлгүүдийг бол би маш их бичиж байгаа, бичгийг хичээж байгаа. Яагаад гэвэл энэ цаг үед бид бүхэн эх орныхоо төлөө тэмцэхгүй бол ард түмний хамаа өмгөөлөхгүй юм бол өөр хэн биднийг аврах юм бэ? Бид улсын дэйтэ улс гүрний дэйтэ гүрэн явахын тулд Чингис хаан гэдэг хүний тэр агуу их хэрхэн малдрыг архны шашхан дээр нахасаа илүү тэр Чингис хааны тэр үзэлсэн агаар нь дэвсгэлж тэр үзэл бодлоор нь монголчуудын тэр уламжлалт нүүдэлж ухаанаар нь жигүүрлэж сэтгэлээ нь дэлгэж энэ дэлхийг энэ хүмүүсийг бидэнтэй адилхан ялгаагүй жаргал зовлонтой хүмүүс юм шүү бас л ялгаагүй их хөрөн газар шуруутай хэл хязгаартай хэм хэмжээтэй цаг хугацаатай юм ард түмэн уршин тогтнож байгаа юм шүү гэдгийг ухаарч монголчууд нэгэн сэтгэлийн дор нэгэн жигүүрийн дор Чингис хаан энэ дэлхийг эзлэх тэр агуу их хүсэл тэмүүлэлээр долгилж явсан тэр он жилүүд чиг эргээд бас энэ их орныхоо төлөө энэ цаг үед бас тэмцээсэй гэж би боддоо юм аа. Тэгэхээр бэлэг сайхаахаа хоёлаа таны одоо яг уран бүтээл рүү оръё гэж бодож байна л да. Тэгэхээр таны тухайдад гэх юм бол ер нь таныг илтгүү яруу найрагчтай маань тухайдад зөвхөн ганц шүлэг гаргахад л одоо бас хичнээн их олон тарих оюунаа бяцлагж байж гаргадаг лээ. Тэгэхэд одоо таны маань тухайдад гэх юм бол сая 14 дэх номоо одоо үлгэдэж авсан байгаа шүү дээ тийм ээ. За энэ бүтээлийн тухай бас би ярилцъя гэж бодож байна л да. Тэгэхээр энэ ном бол одоо мөнхийн үн зүйлс мөнгөний хаанчлгээд миний 14 дэхэр ном юм байгаа маа. А энэ номд бол би төвөр зөвлө багтаагийн хичээсэн. Миний энэ номд одоо мөнхийн үн зүйлс арманы маань хэсэглэлээс за мөн бурхны тангаргаа үйл явдлын нууц бөөгийн шашин бурхны шашны бүх төгөөг багтаасан ламзлууд бөөгийн охин дурлаад эмгэлтэйгээр төгсөж байгаа энэ гашуун дуулийг харуулсан юм тууж өгцөн байгаа. За үүгээрээ бол би одоо шашин орондын тэмцэл үзэлтааны тэмцэл хайр дурлалын эмгэнлийг бол харуулахыг хичээсэн. Хүмүүс хүн шат маш их таашааж байгаа. За мөн шүлгээ бол гэрэл бол монгол үсгээр хэвлсэн. Тэгэхээр монгол хүн юм чинь босоо сайхан бичгээ бол сурах ёстой, нандин эрхлэн дээлэх ёстой гэж би боддог. Шавнартаач би хэлдэг. Жи монгол хүн учраас гадаад хэл сурч байгаа юм чинь монгол үсгээ бол сурах ёстой. Төв тэлний судруудыг бол монгол үсгээр хөөсөн байдаг. Эндээс л үгдээ зэрэг оюу ухааныг тэр агуу их эрдэм боловсрол эзэмших ёстой л гэж ингэ загтдаг да. Тэгэхээр нэвтрүүлгийн маань тухайдад гэх юм бол өөр Монголын одон нөхцөл байдлын солонгос бүрөөр нийт дэлгэнэгтэй монголчуудад мань хүрдгэлтэй. Тэгээд таны одоо энэ бүтээл дээр би бас сая анзаарлаа та бас өөрөө сая өгүүлээ. Босоо Монгол өвчгээр бас оруулсан гэж. Тэгэхээр өөр Монголын одон телевизийн тухайдад гэх юм бол бүгд найрамд татдад ард усаа сууж байгаа нийт дэлгэнэгтэй монголчууд мань болон Оросын албаны улсад ажиллаж амьдардаг. За тува, бурэ, талмаг гэдэг юм уу тийм ээ. Нийт одоо дэлгэнэгтэй монголчуудад мань ар Монголдо болох
болохоор малчин төвөн маань хүртэл одон телевизээ шимтэн үздэг. За 10 монгол хэлээр явдаг 30 минутын хөтөлбөрийг бол бид нар бол бэлтгэдэг л дээ. Тавь тэрэ ярьслага бас энэ нэг нэгтэй монголчуудад маань бас хүрэн бас тэднэртэй бас хандаж өв соёлоо авч үлдсэн тэдгээр хүмүүстэй бас хандаж хэлэх үг байгаа гэдэгт итгэлтэй байна л та. Тэгээр энэ дэлхий дээр яг энэ цаг үед амьдарч байгаа монголчууд гэдэг бол элэг нэгтэй ахан дүүс юм аа. Тэр хүмүүс одоо өвөр Монголд амьдарч байна уу, Бүрээдэд амьдарч байна уу, Америк нэгдсэн улсад амьдарч байна уу, энэ үс өнөө биш. Угаасаа аль бүм тус тоо мэдээгээр бол 10 гаруй сая монголчууд энэ дэлхий дээр дэлхийн одоо олон улс орнд амьдарч байна гэсэн юм мэдээ олон жилийн өмнө гарсан байдаг. Одоо магадгүй 20 сая болсон ч юм билүү. Түүнээс гадна одоо Чингисийн агуу их байлдан дагуулын үед тэр эзэссэн улс гүрнүүд нь хоцорсон цус олдсон ирлий цөлөөдүүдийг оруулах юм бол магадгүй монголчууд өнөөдөр 100 саяч ард түмэн байж магадгүй шүү дээ. Тэгээ энэ бол жишээлбэл тухайлбал одоо Америк 200 сая 300 сая үнэтэй амтай гэж бодоход монголчууд бол үнэндээ талар нэг тарцсан шагаа шиг энэ ард түмэн. Тэгээд энэ ард түмэн тухайлбал одоо өвөр монголчууд, бүрээдүүд үндэснийхээ тэр хэв соёл, зан заншил, ёс суртахуунаа монгол үцгээ эрхэмлэн дээлж тэр монголын язгуурын сэтгэлгээг авч үзсэн дээр би бахархаж байдаг. Энэ хүмүүс бол их мундаг. Одоо ингээ өвөр монголын одон телевиз үзүүлэл маш их үзэх дуртай. Яг гэвэл тэндээс би монгол үцгээр уншдаг. Тэр Чингис хаан киног үзээд биширдэг. А тэгээд тэр монголчуудын одоо өв соёл уламжилт дэг зэгийг сахижгаад нь бол би бас талархаж байдаг. Тэгээ энэ номын тань одоо нэр их сонирхолтой байна л да. Мөнгө одоо мөнхийн үнд зүйлс ба мөнгөний хаанчлал гэдэг энэ нэр маань одоо бас мэдээж хэрэг их утга агуулсан байдаг шүү дээ. Тэгэлгүй яхав дээ одоо мөнгөний үнд зүйлс гэж юу гэлдэм бэ гэхээр би бол одоо Монголын уран зөгөлөөр докторийн зэрэг удахгүй хамгаалах гэж байгаа. Тэгэхээр сүүлийн үеийн шинжилгээний судалгаанд бол үнд зүйлсийн тухай асуудал бол агшлаагүй орж ирж байгаа. Тэгэхээр Монгол армааны үнд зүйлс, өгүүлгийн үнд зүйлс, яруу найргийн үнд зүйлс гэдэг. Тэгээ энэ мөнгөний үнд зүйлс гэж ойлголт юу гэлж байгаа юм бэ гэхээр зэрэг ерөөсөө хайр дурлал, эх орон ард түмэн, газар шуурга нутгаа дээдлэх, ёс заншлаа дээдлэх, ардчлал, түүх соёлоо дээдлэх энэ бүхэн бол мөнгөний үнд зүйлс. Бидний одоо сэтгэлгээний эрхэмлэн нандинх төр тэнгэрлэг язгуурлаг сэтгэлгээний их өв сан юм байгаа. Тэгэхээр энэ өв сан маань өнөөдөр одоо мөнгөний хаанчлалдор нухцсан даралгадаж байгаад айжим айжмаар монголчууд үндэсний хувцаа өмсгөөлж монгол хэм маягаа алдаж өрн технологи уусчод би сэтгэл имжүүлж явдаг. Тийм учраас мөнгөний үнд зүйлсөө мөнгөний хаанчлал гэж өгдөө тийм ээ. Өнөөдөр хүмүүс мөнгөний онцгой улаарын дэмжиж байна. Энэ орчлон дээр мөнгө амьдрах юм шиг зүйлд орондоо орох цаггүй мөнгөний төлөө улаарын дэмжиж өөрсдөө тэр хайр дурлал хэмээх мөнгөний үнд зүйлсээ ихрон ард түмнээ шүтгэх тэр мөнгөний үнд зүйлсээ газар шуурга их орно эрхэмлэн дээрх тэр мөнгөний үнд зүйлсээ алж байгаа бол би гинзгэлж одоо энэ номыг бичсэн юм аа. 2000-ад оны үед нийгэмд хамгийн их шуугинд тарьжсэн зүйл ном болвол яхаа аргагүй таны сексийн тухай 3.8 байсан шүү дээ тийм ээ. Тэгээд тухайн үед бол худалдаанд ер нь дөнгөж гарсан цагаас л ер нь хамгийн эрэлттэй ном байсаар бол маш хурдан борлуулалттай үед ч гэсэндээ маш их өндөр борлуулалттай номын нэгэр бол зүү ясаар бол тодорч байсан. За энэ ном бол ер нь хараагүй их утсан байна. Тийм ээ. Мөн одоо таны хувийн архив фондоос одоо гарч ирсэн. 3 дугаар дэвтэр нь үлдсэн. Сексийн хаанчлал тий. Одоо 1 2 дугаар дэвтэр надад баг байхгүй болчихсон. Энэ ном нь бол улсын номын санд байдаг. Тэгээ би одоо дахиад 4 дугаар дэвтрийг бичих гээд бүр улсын номын сангаас гоож гаргаж ирж бичиж байгаа. Тэгээд энэ дэвтрийг бол номын бодлоо зүгээр зохицоод болж өгсөн. Миний баг хүн дурсагдсан номыг эргээгээд над зарцчих болж байна. Энэ ном бол их бүлгэт хэсэн л да ер нь 2003 4 6 онд одоо 3 дэвтэр хэлэгдсэн. 2006 онд ер нь насан туршид зориулсан одоо сексийн тухай лекц Монголын үндэсний соёлын төв ордонд уншиж ард түмэндээ энэ уран мэдээлэл хүргэж байсан. Сексийн хаанчлал ирмийн дурлал 3 гэж энэ ном маань бол Монголын одоо анхны цуврал эротик роман байгаа юм аа. Хүмүүсийг сонирхсан ер нь бол гадаадын цугаа монголчууд бас их захиалж үнсэн. Энэ ном бол яхаа аргагүй намайг 2001 онд Захой аймгийн хүмүүс хөдөөнөөс орж ирж байхад өлдөөр минь босгосон тийм ээ. 20 гаруй сая төгрөг болж гисэн юм арман байгаа юм аа. За энэ номны маань тухайтай гэх юм бол бас тухайн үеийн нийгмийн захиалга байсан болов уу? Эсвэл одоо энэ яруу найрагч юм уу? Зохиолч хүний хувьд сэтгэлдээ тээж явсан одоо зүйлээ тийм зөргтэйгээр бас эренгийгээр гаргасан зүйл байсан ба. Тийм ээ. Тэгэхээр ер нь бол энэ сексийн тухай яриа бол хүмүүсийн сонирхдаг хамгийн их хаалттай бүгд хамгийн их нууцлаг юм орон зай сэдв байдаг юм л да. Тэгэхээр ер нь Монголын орчин үеийн утцгойг ингээд чүн дугаагаад үзэхээр монголчуудын шүний амьдралын тухай бол баг бичигдээгүй дээ. Лодо домгоон тоглог тамир арманд гэдэгт л яг хуу тэгэл
итгэлт дулмааг ургасрууч ирч оруу гэх битээр л. Тэгээд нар мандал эхэлдэг нэг иймэрхүү битүүхэн мэдрэгтэй байсан шүү дээ. Тэгээд ер нь бол баабар нэгэнтэй хэлжсэн л да. Одоо Монголын утцгад бол шинээр нэг орон зай баг байхгүй болчихсон шүү дээ гэд. Би тэгэхэр байна энэ монголчуудын шүний амьдрал байна гэд энэ сексийн тууцгыг барьж авсан. Тэгээд 1990 оноос хойш ардсан нийгэм үүснээр олон ургаж үзэснаа дэлгэрч хүмүүсийн амьдралд үзэснааны шин шинэ эргэлтүүд гарсан. Тэдгээрийн нэг нь одоо монголчуудын хувьд бол цэвэр чөндгөө дорны соёлтой монголчуудын хувьд бол энэ секс хувьсгал байсан. Энэ хувьсгал зөв зөмөр юу буруу зөмөр юу гэхээр зэрэг өнөөдөр бол бас буруу зөмөр явсан тал их бий. Яагад гэвэл дорны нүүдэлч хэв маягтай арт мөн өрний тэр сошиал мэдээгийн хэв маягаар тэр секс үйлдэл хийж энэ бүхэн нь бол одоо тийм дорны хүмүүсийн аж төрөх хэв маягаас бол бас нэг арай нэг төсөөр ертөнцөлтөө ер нь тэгээд энэ яагаад ихэлж битсэн бэ гэхээр нэгдүгээр нь хүмүүсийн хамгийн сонирхолтой сэдв мөнхийн сэдв нөгөөдөөс бол эрэлттэй сэдв нөгөөдөөс бол нийгмийн эмзэг сэдв анх бол сэтэл төрхтөө би усын бүсгийн сургуулийн оюутан байлаа 90 оны ихэр. Тэгээ нэг удаа ингээи хоёр найзтай Улаанбаатар жижигдүүдлээ ажгуур гарч ирсэн чинь нэг их гоё нүдний шил зүйсэн одоогийн хэллэгээр бол одоо мис гэж хэлмээр гоё хүүхэн зогсож ирсэн. Би тэр үгний гаднаас нараад уран бүтээлчүүний өвд одоо гоо зөвслөнгөө бишрээд уул галтсан л да. Ямар гоё бүсгүй вэ гэд. Тэгсэн чинь манай хоёр найз ингэж хэлсэн. Оо наа чи нөгөө нэг ногооны үг шүү дээ. Доллар бол гадаад тантай явдгийн гинлээ гэд. Тэгээ би одоо тийм сайхан хүн мөнгөний төлөө өөрийгөө би зольж угаад маш их харамсаж эмзэглэж анх одоо шүлэг үчиж тэр бүсгүүд. Гэхдээ тэр бүсгүүд биш. Ер нь бол одоо би өвлөд хүмүүс зориулж тэр үуч одоо би өвлөдс нар чинь Монгол анх гараад ирчихсэн ер нь нийгмийн сонирхолтой үзэгдэл байлээ шүү дээ. Тэгээ ийм шүлэг үчиж ирсэн. Адгийн тэнэгтээ арцалдахын эргүүд өмнө аяа тэнэгийн тэнэгээрээ цэсний цэснэрээ явж байг амьдрах гэж шанлан зоох цаг хинт төхөн агуу тансаг амьдрал зовлон байдаг юм шүү. Хагартлаа байжад гизээл зугаа байжвал хам хөрөнгөнийхөө төлөө нойргүй унах удаа би харамчаараа зартайг офсигийн шоолон инээлдэвч харин зарим түүнээс нарийн байдаг юм шүү. Агуу их амьдрал адал явдал шиг юм зөндөө амргийн хаан нөлөмсөөр арх уудаг хүнч би алтан эмэг үз булган захтай балтай өмсөд арьсан утаар гайхуусан ганган мөсгөөч би мессеж зөвлөгдөн Улаанбаатарын үдээр эргэлдэх мөнгөн баржадсан дэлхийн баячууд хүүхний төлөө гар эсгэм ногоон доодрыг сая саяар нь чулуудаж ганган хүүхний амтан шунан дурлаж хондгиймаа хөдөж өвтлэн зогссон хөөхөн зүстэй хүүхнүүд хөксөн залуу голгүй мөнгөөр хүнтэй унтдаг юм загаснаат хурлган жагсан гоо хүн замбуу төвийн дор яргалан янцаглаж хондгиймаа хонгийн хоолны төлөө зовж уу арт мөн 20 мянгаар хүнтэй авьтах хүүхнийг л авгайх нь хорвоод нүгэлтэн юм зөндөө чуналтай хүмүүс олон хажуугаар нүдэ тасанайд өнгөрмөөрөө гэж бичжээ л да. Эндээс л миний энэ шүлгнээс л арманд төрсөн да. Энэ альва уран бүтээлчтэй хувьд хэм бол бүтээлээр нэрэтх нь бол их олон байдаг шүү дээ. Таны хувьд хэм бол бас нэг их хэсэг сексийн бэлэг сайхан гэдэг. Юу юм одоо нэг юм. Асуу юу юу ер нь биш. Секси анчил явж ийл гэдэм да. Биш одоо секси хай юм шиг байна. Түүндээ ч одоо секси хааны маань битсэн бас өгүүлэлүүд тухайн үед одоо 2000-ад оны үед Янаг хорво солинд бас нилээдгүү нийтлэгдэж байсан. Тэгээд та бас Янаг хорво солины нилээдгүү бас юм хуучирсан дугаарыг нилээ нандгсан, нандгын хадгалсан юм шиг байна. Одоогоос бас 14 жилийн өмнөх сонирм шүү. Тэгэлгүй яг хөөдөө одоо анх энэ секси амчил эротик романа нутагта лааны гэрэлд солонготын доонд бисэд гар хэмлэлээр хадгалсан байсан. Тэгээд нэг хүн амт нь ярдггүй өөрөө зөвөр гис зовдөг. Тэгээд энэ Яник Орвол сонь дээрний сексийн анчил эротик гормон ланх 2002 онд одоо хэвлэн нийтлэгдэж олны үртэл болж исэн юм аа. Тэгэхээр энэ их учиртай нэг өдөр хонгорзуу сонь ерөнхийлөгч дурсамж ярахад Бадамсрын найз байна намайг сансрын нэг ресторан дуудлаа. Би тэгж одоо үүзээгүй найзлдаг нөхрөлдөг нэг шагналын мөнгө авч одоо орсон чинь за хоёла нэг ганцхан цоол идчих нэг ганц зүүнгаар амар ганц яо ч гэдэг найз минь гээд суула. Тэгснээ л за билэг сайхан жив төр чи хэдэн жил үерхлээ найзлалаа л гэж байна. 90 оноос хойш 11 2 жил үерхсэн юм даа гэсэн чинь би чамайг өрөөсөө шүлэг үстгэл гэж боддог байсан чи тэгсэн чинь эрот гормон бичээд 30 дугаараа нууцсан байна гэж байна. Батулгыг би хонгор зуун сонины сургуулигч батулгыг дуудаад энэ Яник хорво сонин дээр зохиолгүй болчлоо эрот гүгүл бич гэсэн чинь толгоёо хэлээд үгүй би юу л бичиж чадахгүй билэг сайхахад нэг арман байдгийм шүү дээ гэж хов зөөлөө. Чи ямар сонио юм бэ? Ийм олон жил надтай найз нэг үлчээ тэр тухайга ярьдгүй гэж хэлээд аваад ирээрээ гэж хэлсэн.
Тэгээд би найздаа авчирч үзүүлээд гуй яах вэ болдго юм бол хэвлэхгүй юу гэсэн. Миний найз уншиж үзээд одоо энэ бол их сайхан арман болсон мэн гээд анх яг руу сонин дээр хэвлүүлж байсан. За тэгээд Батулгийн дүү манай дээр сонохтол гудсан дугаараас уншиж юм билээ. Тэгээд ахтаа ингэж хэлсэн билээ. Билгсэн хахад нэг их гоё зохиол байна гэд. Ямар гоё зохиол ирэв гэсэн чинь тэр зохиолыг уншихаар гоё зохиол ирлээ гэж хэлсэн. За тэгээд нэг гоё юм нь эрэгтэй хүний мэдрэмж тэр залуучуудын. Тэр компьютерийн охин шив гэсэн чинь 7 хоног шивдгвэ. Гэсэн чинь бадбаа загналаа. Чи ягаад тэр зохиол шивэхгүй нь гэсэн чинь. Гүй захирлаа тэр зохиолыг чинь уншихаар л хамаггүй хачаа өргөд болохгүй штеп гэсэн чинь чи ажиллаа хийж байгаа гэдэг загнаа шивүүлж гэсэн. Тэгэхээр их үг их хүчтэй юм байна, амттай юм байна. Тэгжэл сэтгэл зүрхийн хөдөлгөөл ичиж чадсан юм байна гэж ойлгодсон штеп. Тэгээ энэ зохиолыг гарснаас хойш бас их олон хүн шуухан энэ тийм танилцсан юм байна. Тэгээ ингээл найз нөхдөчгөл бас тийм хүмүүстэй шоуж иргэж хөндлөөр утастаад л амраадгүй лээсэн. Тэгээ номон дээр уцаа тавьчихдаг байсан болохоор заримтэн танилцсан, заримтэн яг тэгэл шүнээр явуул хэцүү штеп. Бас тэр болгонд очиад авах боломж байна. Текси амьдралын нууц ба Иремийн дурлал гэдэг нэртэй цуврал лекцийг бас та тухайн үед тавьж үзэгч олондоо толилуулж байсан байх шүү дээ, тийм ээ. Тэгэл энэ бас их түүхтэй байна. Тэгэлгүй яг хуу энэ ч одоо бас их түүхтэй л дээ. Ер нь бол 2003-4 онд 1-2 дугаар дэвтрийг эвлүүлээд 3 дугаар дэвтрийг эвлүүлж бот болгоод Цэлэнгүй сэвлэлийн компани анхны дэвтрийг хөх судар тэмдүүлсэн. Дараагийнх нь болохоор зэрэг бит прес тэмдүүлээд 3 дугаар дэвтрийг сэлэг прес тэмдүүлсэн. Тэгээ би одоо бас насан туршид зориулсан лекц унши ер нь бол ард түмэндээ бас энэ сексийн тухай нууцыг бас нэг жахан дэлгий гэж бодоод бас нэг шоу зөвхөн боолсон. Тэгээ хүмүүс одоо их сайхан ирсэн. Би ч одоо тэгээл нэг юм хий гэж бодохоор зэрэг маш их хурдан сэтгэж хурдан хугацаанд дамжуулдаг болохоор зэрэг 10 хоногийн дотор тэр шоу зөвхөн боолсон найз нөхдийн туслацаатаагаар тэгээд тэнд хамгийн гол нь юуны тухай яхих хүсэл мэхэр зэрэг ер нь бол өнөөдөр бол Монголд ер нь Монголын нийгмийн амьдралд монголчуудын бүх давхрууд дээр бол одоо нууц амгийн явдлыг дэлгэрсэн. Тэгээд дилдал цэгс тиймээ биеийн үндэгчдийн одоо асуудал бол нууц биш болсон. Тэгээд би ер нь бол энэ нууц амгуудыг ингэж боддог юм л да. Би сэтгэлийн нууц амраг гэдэг нь хоёр янз байна уу да. Тийм, тэр чинь одоо яг хөөд сэтгэлийн нууц амраг гэдэг бол ардын дунд гардаг одоо тэр сүнждмө альгирмө гэдэг нь одоо тэр нэг гоё гоё нэг сэтгэл зүрхний энэ гэгэн сайхан хайраараа бие биенийг хайрлан ингэрилж бүтээгүй дурлалыг өнөө санаасрын гүнгэж зүрхний шимширж явсан тэр амраг юм байна гэж яваад тий. Тэгэл нуура чи хөлдөх гээд энэ одоо нугас гэдэг амтэн хөөргий чиг болон шүдээ хөө нууцгайхан чигд орулсан чи видэн хоёроо хөө гэл энэ нь бол аргачгүй амраг мөнөөсөө мөндөө хөө гэл энэ ч нь одоо гоё нэг сэтгэл зүрхний нэг нандин хайрын нэг хэлбэр юм уу да. Одоо нэг үеэс нь болохоор өнөөгийн хүмүүс нэг мөнгөний төлөө нэг өөрийн чи хэлдгээр нөгөө нэг бие үнэлэг жанкнууд тэгэл нөгөө нэг билвин чингийн янкнууд тэгэл сайхан боосуудтай улсын хурлын гисгүү засгийн газрынхантай гадаадынхантай 100 доллар ч юм уу ингээл явдаг ийм хүмүүс өнөөдөр нууц. Таны дээр бичлэгийн үед бол 20 сая төгрөг байсан байх шээ. Одоо бол үн нэмэгдсэн байна. Үн нэмэгдсэн шүү дээ. Тэгээ энэ арманы чи бичгэнд бол одоо би бас нөгөө нэг барим цуглуулна. Шүнийн таксинд явуу. Таксичин бол таксиний жолооч бол хүмүүсийн залуучуудын яриа судалгаа баар сав одоо тэр буудлуудын камер маамер бүх юмнуудын судалгаа хийж одоо баримт цуглуулж бичсэн шүү дээ. Тийм тэгээд одоо үл юм болсон шүү дээ. Цаг нь 50 сая, гонг нь 150 сая болсон шүү дээ. Улаанбаатар үдээд судалгаагаа хийсээр байгаа юм. Хийсээр байлгүй яг үү тий. Үгэн зөөдөг машинуудын снус дугаарыг бүгдийг мэддэг болсон. Галсан зүгэд нодын би баримтдаг дэлгэц зурагтай нэгсэн галсан зүг. За яг үү тгийл гээд орхицсан шүү дээ тий. Одоо та 10 дугаар сарын 18-ны өдрийн 18 цагаас бас өөрийн цуврал лекц болон өөрийн уран бүтээлийн тоглолтоо бас үзэгчдэд танилцуулах гэж байна гинэ. Яг одоо нөгөө хүмүүс яг их гоё эрэлттэй яриан дээр нь би бас их сайхан мэдээлэл өргөж байгаа гэж бодож байна л да. Тэгэхээр таны бас энэ лекц их сонирхолтой байх болов уу гэдэгт итгэлтэй байгаа. Яагаад заавал 10 дугаар сарын 18-ны өдрийн 18 цаг гэдэг өдрийг сонгох болов уу? Ер нь тохиолдолоор бол бүхэн өргөний цаг нь байгаа тэр байв уу? Эсвэл та ер нь бас нөгөө од гаргашрал тийм ээ их хийлийн тухай бас та судалгаа хийдэг гэсэн энэ үднээсээ та энийг сонгож авсан. За миний өвөө зурхаж маам хүн байсан юм аа. Намайг 500 долларын эсвэл төвд ном зааж өгч би бас нутгийнхаа нэлийн хэдэн 10 ад ломдроос номынхаа навшигыг хүртэж лам цахил үрдэжээс 10 цалтай би тэр лам цахилыг сахиж чадаагүй. Гэхдээ бол би өглөө өөхөн босоод лам хүний уншдаг номыг хурангуугаар нь зүрхэн дүүгээр нь уншаад зулуу өргөд үжээ өргөд бухан шишэнд тэнгэртэй мөгж шүтэн залбирч явд юм аа. Тэгээд энэ өдрийг сонгож авсны үчир бол би өөрөө бас гандангийн урдлын гандан даржаалан хийдэд нэг жил зурхаач лам барицч хийжлээ. Миний барицлын мөвш бол
Аранган алдарт барьж сүхвэ. Энэ үний баримтлалыг уламжилж авсан. Тэгээ миний найз надад санал тавиад би 1 жил 6 хоног лам хийж одоо үгийнхөө номын буйныг үүсгэсэн. Тэгээ тийм үртэй байсан угаасаа. Тэгээд энэ өдрийг бол би өөрөө сонгож яваад Монгол хөө өргөний тэргүүн юм дөрж байгаатай очиж уулзсан. Гэтэл менежертэйгээ яриад за энэ дөржинд бүхэн барилдаантай юм байна. Одоо чи 25 ч юм уу 11 сар ч юм уу ингэдэ өдөөс өдөр ахгүй юу да мэдээ итгэлсэн. Миний аа бол Гуйлтай аймгийн Зээл сумынх ээж маань Захгүй аймгийн Их Уул сумын харьяат. Би бол хүмүүст тэгж хэлдэг. Хүн гэдэг аав ээжээс төрсөн учраас сексээс төрсөн учраас тал бие нав тал бие нээж аль аль талд нь нутгирхаж явна, аль аль талд нь амьсж явна, амь нэгтээ явна, сэтгэлтэй явна. Өөрөө би бол Улаанбаатар хотын энэ Хуучнаар бол найрамдлын өрөөний 3-р төрх одоогоор бол энэ Баянзүг дүүргийн эмнэлэгт төрсэн цагаан оронгийн хүүхэд. Гэхдээ бол би Гуйлтай аймгийн төлөвлөгөөтэй очиод ээжд маань устаараагүй учраас Захгүй аймгийн Их Уул сумд төрж өсөж өндөж үзэл бодол маань тэнд хүн болсон учраас би бол Захныг гэж хэлж явдığım аа. Тэгээд энэ өдрийн дугаад бол би менежертэй хүлээж байгаа дуулсан чинь Нямдуцгой тэр хоёр ярьж байгаад энэ бүхэн барилдааныг бол шууд тоочлууд надад өгсөн. Та нар надад энэ өдрийг л өгөөч. Энэ бол хагас сай өдөр байгаа юм. Их шүтэн барилдах сайтай өдөр байгаа юм. Тэгээд энэ өдөр одоо хотын нөхдүүд төдийгүй холын эрдэн тархан сэлэнгээс үртэл миний найзууд ирж үзэг боломжтой өдөр юм а гэж сонгож авсан. За яг энэ тоглолтын тухайд гэх юм бол манайхан ч одоо хин нэгэн дуучид ээлжилж гарч ирээл дуулаад ч байт юм уу. Тэгээд нэг ер нь дуучдын тоглолт гэдэг утгаар нь бол ойлгодог. Харин таны энэ тоглолтын тухайд гэх юм бол лекц болон ер нь бол болорцсон наадам үзэж байгаа мэт сэтгэлийг үзэгчтэй төрүүлэхээр хэмжээний одоо ийм тоглолтыг бас зохион байгуулахаар төлөвсөн гэсэн. Тэгэлгүй яг би өөрөө бас 2000 оны ихэр утцгойл өргөсөн редактор хийж утцгойлын хэд хэдэн дугаар гэдэг эрхлэн гаргаж үзсэн учраас утцгойлын өрөөнийхэнд бол Олон сайхан найз нөхдтэй Ахмад уурлууд Баугийн Тавгсрын Дамдын сүрэнгийн Уранхай Шарвын сүрэнжүү Пунцгийн Бадарснараас эхлээд цоодлого хүртэл миний үеийнхэн Арлааны Эрдэнэ очир цогдоржийн баауд орж Жамсрынгийн Баяр Жаргал гихмит 90-р оны яруу найрагчд мөн хооч үеийн хүмүүс бол миний дүү нар миний залгамжлагчд тийм учраас бол би энэ тоглолтыг маш үүрмц байдлаар хий гэж утсан. Ингээд Би 8 сарын 30-нд Монголоо гэсэн чин сэтгэл гэж дууны өгөгдсөн. Энэ дууныхаа үгийн ихний бадгийг хэлж өгье. Монголоо гэсэн чин сэтгэлээр бүрд шүгэн шүгэ тэнгэрлэг явнаа би. Монголоо гэсэн гүн итгэлээр гоомор шүгэ төгөлдөр явнаа би гэж энэ дууны үгийг хэлээд энэ тоглолтынхоо одоо нэрийг бол хүчрхэг Монголоо гэсэн чин сэтгэлийн зарилгаар гэж нэрлэж байгаа. Тэгэхээр энэ тоглолтод маань бол Монгол улсын гавь жишгт 13 хүн оролцсон. Зохны Батцуг чулуун хөө за тэгээд Гуултай Бат Эрдэнэ Далантай гихмитээр за Болор цумын бүх ижид одоо энэ гадаадд зарим нь байгаа Америк зэмэг Болор цумын бүх ижид оролцсон шүлгээ уншин амьд байгаа бүх хүмүүс нь харамсалтай нь олон ертөнц зэмэг хүсийг үзсэн байна. За үүн дээр бол Шарвын сүрэнжүүгээ за тэгээд Мөнхөөгийн бэлэг сайхан миний аймд Мөнхөөгийн бэлэг сайхантай намайг их андуурдаг. Бид хоёр ч одоо хоёулаа урт төстэй явла. Би бол 93 оны болорцомд ороод тэгээд 94 онд хөдөө яваад сургууль их сургуулаа төсөөд багцаад 2000 онд Улаанбаатарт орж ирсэн. Адилхан урт төстэй гизгтээ харцуулын нэг явла. Засагтааны хөөрчл хизүү гэж хоёулаа бас Гуйлтай аймгийн миний өвөө бол Гуйлтай аймгийн Цэс сумын өвөө бол партизан хүн байсан бан зэрэгч гэж Алтан гад суудантай. Угаасаа ингээд төгс судлаад үзэхээр зэрэг Чингис хааны зэрэгч манай удам тулдж өвс юм бэлээ. Ардын өвсгөл ялгч тулдж ховдөг төлөж ирсэн мэлээ. Хатан Боотом Оцэрчвийн зэрэг одоо ч гэсэн би бас их орныгоо төлөө тэмцэнлэж боддог, үгүй хэлэнлэж боддог. Тэр цаг үеийн маань ирлээ гэж ухаан маань задарч одоо мэлмийн маань нэгдэж байна гэж бодож байна. За үзэгчтэй хөслийн жигээр нэвтрүүлэг маань өргөслөн тагнтай хөрч байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн хүндтэй зочныроо бид Монголын зохиолчдын эвлэлийн шагналт Яруу найрагч Шагдар сүрэнгийн за бэлэг сайхайхаа урин оролцуулж байгаа. Тэгэхээр Яруу найрагч төдийгүй хэл шинжлэх ухааны салбарт бас өөр нэгэн орон зайга үлдээж чадж байгаа. За ийм эрхэм хүнийг оруулж байгаа учраас за ялангуяа таны маань тухайд яг одоо 13 дугаар сургуулийн Монгол хэллэгийн багшийн ажлыг хийж байгаа юм шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ 10 жилийн сурагчтай яг эд тогоон дотор буцалж байгаа хүний үед бас асууй гэж бодож байна. За өнгөрсөн жилийн тухайд гэх юм бол эсэлтийн ерхий шалгалт гэдэг зүйл дээр манай хүүхдүүд ямар муу
дүн үзүүлэв тийм ээ. Энэ маань одоо юу гэдгийг сүүлийн үеийн одоо сошиал ертөндс их хөгжсөнтэй холбоотой байж байгаа юм. Facebook, чатаар их хүмүүс маань ажиллаж байгаа ном уншаа болчтой ч гэдэг юм уу тийм ээ. За ийм зүйлүүд бол их яригддаг. Тэгээ яг одоо таны тухайд гэх юм бол яг тэр талын тогоон дотор ажиллаж байгаа хүний үед хүмүүс энэ юм хэр зэрэг анзаарагдаж ажиглагдаж байна. За сүүлдээ бүр манайхан ч нэгс уран цохойлогоо хичээлийг бүр одоо хичээлээс авч хаялаа энэ төр гэдэг одоо ерөнхий эрдмийн програмаас хаслаач гэдэг юм уу. За миний тухайд ч гэсэн тийм ээ өнгөрсөн 100 л ерөн мэдлээ унших хүч гэдэг нэгдүгээр ангийн хичээл бол ерөн програмдаас байха болчихсон юм байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол нэгэн төрлийн бас нэг жоохон эмгэнэлтэй ч юм уу тийм ээ ийм зүйл юм шиг надад санагдж байна. Одоо Монгол хэлний тэр утга яруу тэр хиллэгтэй яруу найрын болон өргөжлөсөн үгийн зохиолуудын тухайд гэх юм бол багш нар өөрсдөө зохиож штэ Монгол хэл уран зохиолын бага ангийн багш нар их гэдэг нэртэй ном зохиож байна. Ихийг унших ч гэдэг юм уу те тэрийг давхар нэмэлт хичээл болгож нэгсэнд ороод байгаа. Та энэ тухай таны бас сэтгэлийг сонсгоё гэж бодож байна. За би тэгэхээр 1987 оноос хойш Монгол уран зохиолын багшийн ажлыг хийж байна. Энэ хугацаанд бол дунд нь 2005 онд магистр амгаалаад бас 6 жил эцэг их сургууль Монголын үндэсний дээд сургууль, Бирскүний урлагийн дээд сургууль, Төгөөмөл дээд сургуулиуд, Идэр дээд сургуулиуд бол хийсэн жил өрн дөрний уран зохиол, Монгол эцэг Монгол хэлний хичээлүүдийг зааж байсан. Одоо бол би уран зохиолоор докторийн зэрэг амгаалахад бэлэн болсон. Энэ хугацаанд бол бас хийсэн жилийн ухаанаар номын санцууд одоо хэдэн жил бас шинжилгээний докторуудын ажил бүх ном үтээдэг үнэ танилцсан. Тэгэхээр таны хэлээд байгаа энэ асуудал бол бас өнөөдөр бол анхаарал татсан асуудлын нэг болж байна. Тэгээ боловсролын салбарт сүүлийн жилүүдэд эрдэмтдүүд өөрийнхөө шинжилгээ ухааны нээлтүүдийг онлуудыг оруулахын тулд одоо таны судалж байсан цаг үеэс өөр нэр томьёонуудыг өөр чиглэлүүдийг оруулж ирсэн. Энэ маань одоо тодорхой хэмжээгээр ахугаас тасраад тийх зүр сэтгэлгээний тэр академик онлынхоо төвшөнд очиод яг үүний нүцгэр зэрэг одоо яг нарийн дэ өнөөдөр Монгол хэлний багш нар байна би боддё. Яг эсээ бичиж чаддаг багш хэд байгаа бол одоо яг би бол биччих واخа. Тий, эсээ гэдэг чинь яг нарийн бичгэр мэрэгжлийн төвшөнд бол бас хэцүү ажилтгийг та мэдсэн шүү дээ. За тэгээд л одоо тэр утга соёл хэлний хэрэглээ гэдэг ингээд ярих зэрэг багш нар нүүрснөө баг шинтгооныхоо томьёонуудыг ойлгохгүй манан модонд төрчихсэн байгаа. Тэгэхээр зэрэг сүүлийн жилүүдэд ялангуяа 1990-аад оноос хойш манай боловсруулалтын систем зөвхөн Монгол хэлний хичээлүүдийг шинжилгээний бүх салбар хичээлүүдэд бол онлайн нэр төмийн ойлголтууд ном сургуулиудыг шинжилж байгаа. Энэ нэг талдаа бол бизнесийн бодлого л гэж боддتي. Нэг хэсэг бол маш их хөвлөрөөд орж ирсэн. Энэ дундаас золиосон дүн үнэндээ ард түмний хүмүүсд л явж байгаа. Энэ нийслэлийн шалгалтанд тий өнөөдөр ингээл ийм амжилтгүй дүн үзэж байгаа гэдэг чинь өнөөдөр монголчууд бол IQ өндөртэй оюун сэтгэлгээний асар их боловсролтой сурах сэтгэлийн нэгэд тийм ард юм. Би бол шавнараа бол үнэлдэг. Гэтэл тийм үр дүн гарна гэдэг энэ үг харуулж өгнө гэхэр зэрэг нас үе сэтгэлийнх нь онцлог таараагүй. Өөрөөр хэлбэл одоо нөгөө нэг мөсийн мөбисийн хэдэн эсэг эрдэмтдийн одоо өөрсдийнх нь туршлын тулаа болж хуурч байгаа юм л да. Энэ нь яагаад гэвэл тэр хүмүүс маань бол тэр их судалгаа шинжилгээний онлын өндөр төвшнөөс хандаад байдаг. Гэтэл өнөөдөр амьдрал дээр ерөнхий сургуулийн 10 жилийн сургалтад ангид сурч байгаа хүүхдээ маань нас биеийн онцлог юу вэ? Сэтгэлгээний хурц чадвархны юу вэ? Энд тохирсон одоо тийм хэл найруулгаар бол сурчгийг ойлгох хэрэгтэй. Эцэгний ч одоо хүүхдийн хичээлийг зааж чадгаа үйлцэн биш. Гэтэл одоо та нар ч одоо мундаг боловсролтой дийл боловсролтой хүмүүс 10 жилийн хичээл үжирэхгүй тэр нэг 5 дугаар ангийн тухайн нэг нэвтрүүлгийн уудал баг л тэгэл том том хүмүүс нь л бүдрээд л байх юм биш. Энэ юг харуулад байна уу гэдэг чинь тийм эцэг эхчүүд нь хүүхдийнхээ өмнө юуч мэдхгүй болж онгонд ороод энэ бүх юунаас шалтгаалаад ингээд зүгээрсэл тэр тухайн хүүхдээ нас би сэтгүүн онцлогтой тохирсон сургуучгийг хийж чадахгүй байна. Тэгэл хэдэн уусуудын мөнгнөөс хийж ин гэсэн ойлголтуудыг над төрүүлдэ. Угаасаа ч ингээд судлаад үзэхээр өнөөдөр ингээд эцэг их сургууль одоо жишээлбэл хичээл зааж байгаа тэнцлийн үед төсөл лекц уншиж байгаад маш их алдааттай байчихдаг. Үндэ ном уншихаа болчихсон. Өнөөдөр бол бид бол хүүхдээ байхдаа бол үндэ номын цагаан цалыг туслалаа уншиж ирсэн. Тэрнийг өчр өнөөдөр бол уран бүтээлч болсон. А гэтэл өнөөдрийн хүүхдүүд бол ном уншихаасаа илүү зургийн кананууд үздэг, гар утсаараа мессеж бичдэг, интернет руу ордог, янз бүрийн юм фейсбүүкт дэг одоо ийм л цагаа өнгөрөөж байгаа. Тэгэхээр зэрэг бол мэдээж хэрэг номнос ард түмэн холдно гэдэг бол энэ мөнхгүй харамхгүйгаас зайлхад бол бэрхшээлтэй бол цөөрч байгаа юм л да. Ариус сэжгийн ерхий дудал ном унших хэрэгтэй. Угаасаа ном унсан тухайн ард түмний хил соёл, тухайн ард түмний амьдрал тэмцэл жаргал зовлон тэр номноос мэдж авдаг учраас тэр номыг уншихгүй байх гэдэг сэтгэхгүй байна л гэсэн үг. Сэтгэлгээний урд нь азмаар сайрч байна. Өөрөөр хэлбэл тэр тухайн сурагч одоо өөрийнхөө боловсрол зориулах тэр үнэтэй цагаа өөр зүйл зүгээр нэг дими
цаг нөхцөлөөс асуудал зориулж байна. Тэгэхээр гитлийн цаг гэдэг нь бол асар үнэтэй капитал учраас цагийг хайрлаж эрдэм ном сурч би шавнартай үл хэлдэ. Та нар зөвхөн одоо энэ вакцины зас энийг сурвчгаар залгадгүй номын санд сууж сонгоцгоолуудыг унш өөрийгөө хөгжүүл ирээдүйн амьдралдаа өөрийгөө бэлтг. Танаа ууч чинь чамайг эрдэм болохтой хүн болгоосэй гэж энэ сургууль руу явуулсан учраас чи эндээс өдрөө хүн шинэ мэдлэг дээж гэртээ харах ёстой. Чи энэ зах зээлийн нийгэмд гуйлгацсан болохгүй тулд өөрөө өөртөө эзэн болж ажилтаа амьдралтаа явуухын тулд өнөөдөрөөс амьдрал дээр өөрийгөө бэлтгэр гэж би шавнараа хөнгөжүүлдэг те. Нэвтрүүлгийн маань нэр хүслийн жигүүр. Тэгэхээр та өөрийнхөө ер нь хүсэл мөрөөдлөөр жигүүрлэж аваа уран бүтээлч мөн үү? Тэгвэл мөн байлгүй явах гэдэг би багасаа л угсаа шүлгүүчдэг зохиолч ариун сэтгүүлч болно багшуулна гэж мөрөөдөлсөн тэр мөрөөдөлтөө хүрсэн. Гэхдээс надад одоо мөрөөдөл байна. Би одоо бас уран бүтээлийн тоглолтыг игээд компани байгуулах юмсан тийм ээ. Тодорхой мэдээллийн сугаар бизнес чиглэлээр ажиллаж ард түмний эх орныхоо төлөө юм хийх юмсан. Бас улс төрийн амьдралд одоо гүнзгий орж эх орнчдынхаа араас тэмцгэмсэн гэсэн хүсэлмөрөөд надад тийм жигүүр байна. Тэгээ би Чингис хаан шиг хүн болох юмсан гэж бүрээддэг. Эзэн нэгэн цаг Чингис хаан болж чадахгүй ч гэсэн энэ Монголын нэг оюун санааны үдирдэгч байх болно гэж бодож байна. За урлагийг тиймээ том одоо ертөнцтэй та зөвлөх юм бол тэр ертөнцөд тийм магадгүй жигүүр дэлгэж яваа шуутаа өөрөө зөвлөвөл ямар шуутаа өөрөө зөвлөх юм бэ? Бодож байна уу? Агүй яах вэ? Би бол цагаан шонхор л доо. Угаасаа туцгол бол хүндрэлтний хаан урлаг гэдэг миний найз одоо энэ утцгол юуны Монголын зохиолчдын хөвлийн үдирдэгч зөвлөлийн дарга Боин зай маань намайг утцгоолуулах сонинд ярилцлагыг хэлжсэн. Утцгоолуул хүндрэлтний хаан урлаг. Энэ сонинд би авчирсан. Тэгэхээр уран зохиолч хүн гэдэг бол угсаал сэтгэлгээний хөвдөл хүндрэлтний хаанчлах ёстой гэж би боддтой. Эх орон ард түмнээс гисэн одоо тийм цаг үеийн бусрын бодлоос аврах ёстой. Мөнхийн үнцүүсийг эрхэмлэн дээдлэх ёстой. Ном судрыг тэргүүндээ тахих ёстой. Тэм учраас би бол хэрвээ шуу байсан бол монголчуудын эртний шүтэж байсан шонхор шуур шиг байж энэ дэлхийн дахиныг халиаж дэлхийн дахиныг Чингис хаан шиг атгсан шагаа шиг хураах юмсан гэж боддог. Яагаад гэвэл Чингис хаан бол тэр оронгийн шугуу зовж усан тэр хүү дүнгтэй тарчиж байсан хүү дэлхийг эзлэх агуй хаан болно гэдэг бол тэр үл сэтгэлийн зүгүр нь энэ дэлхийг эзэгнэх энэ дэлхийн хүндрэлтийг нэгэн зүгүрэн дөрөө хураах тэр агуй хүсэлтөөс нүүдэлтэй. Тэгэхээр бол монголчуудын тэр нүүдэлч хаан тэр агуй нүүдэлч хааныг бид өнөөдөр эзэмшиж судалж хөгжүүлж энэ хүндрэлтөөс бол монголчууд айх юм байхгүй дутх юм ерөөсөө байхгүй бид бол адилхан жаргалтай зовлонтой адилхан сэтгэлтэй бодолтой сэтгэлийн зүгүртэй тийм учраас бид хүн хизээ нэгэн цагт нүүдэлч хаанаараа дэлхийн дахныг эзлэх болно эзэгнэх болно л гэж би бод. Энэ бол миний сэтгэлийн зүгүр алсын минь хараа үг дээдсэн минь миний зүрхэн дотор цусан дотор буталж буцалж байгаа авы их оронч үзэл минь юм аа. Манай монголчуудын нэг сайхан зам байдаг л да. Ялангуяа одоо дуучин хүнийг харах юм бол дуудаулах гал байдаг ч тийм үү тий. Хөгжимч хүн байх юм бол сайхан аяд тоглоод өгч. Тэрнтэй адилхан одоо ийм сайхан монголын залуучуудын манлайлал болсон ийм одоо гайхалтай яруу найрагчийг оруулж байгаа юм чи бид шүлэгнээс нь хилүүлэхгүй өнгөрч бол чадахгүй юм л дээ. Таны бас бүтээлийн дээдсээс үзэгчдээ танилцуулъя гэж бодож байна. Би хамгийн гол нь нэг л зүйлийг их хүсдэг л дээ. Манайхан бол яхав жүжигчдэр аливаа зохиолчдын бүтээлийг уншуулахдаа их таатай байдаг. Харин яг миний хувьд ч юм уу эсвэл магадгүй надтай санал нэг үзэгчэд байгаа. Би яг яруу найрагчдаар нөөцтэй бүтээлүүдийг уншуулах их дуртай л да. Тэгээ таныг бас өөрөөхөө сайхан шүлэгнээ хэлж өгөөч ээ гэж хэсэж. За хамгийн зүйл хэлүүлсэн мөнгөний үнцөөс мөнгөний анцл төвөр зохиолынхоо чин шүлгээс уншлаа хэлье. Хаадэ Монгол баатарлаг явсан дүүхэ он цагийг нэвт санахад Баранз цинкэр атаг сэтгэлийн шижвүрт намар нь хаантай Монголын сэнти ертөнцийн мандаад гэрэлтэхэд хатцын үүч ялгаагүй омгосн догдолж бардмнаа зуун зуунаар өртөөсөн он жилийн шастрыг зулаан юмдаа өрөхөд үгдээнүүд өлмөстэй их түүхийн дүүчэн Монгол дандаа бардам ирээдүй хооч үйдээч Монгол дандаа эрхэмсгэ Монгол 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 гэж их ухаа цураацаар мордийн төвргөн зүрхэн дундаас минь сонсогдно хизээс хундаагүй амглан хиймэр төгийн сүдэн дээр үхэд хээр тал уул хангай Монгол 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 минь гэж дуулнаа дэлхийг хаанчилж явсан Монголын дайчин үрсад дэндүү үлцэнгүй боол шиг дуулууртай байх эсгүй эрхчлөө үнцүүсийнхэн төлөө тэмцэх цаг ирлээ эримгийн залуусаа хүндрэлтнийг дайлаар мордоцгоё. За ганц хүлэг уншаад яг Монголчууд зэрэг цагаар Монголчууд зэрэг цагаар дорн зүгээс тэнгэрийн хаяа цай өртөж
Мартин дөвөргөн чэжний гүн зүрхний цогт дугаа сонстон морин хуурн дуртын дуу дээцийн сургаал шиг ихшгэлж миний үүрэг тарихинд их орнон хөмөрөх гэгэн үсэл төрдөгөө эрэгчлөө тусгаар тагтлынхоо төлөө гүн өрнөөс ирж их орно харийн дарлал бооцлоос аврах цаг ирснийг мэдэрдэг энэ тэнцэлд нэгдэх цөстэн аавын хүүгүүдийг хайж элэг зүрхний гүндэ газар шороогоо нүдний цэсгийшгэ хайрлдгаа Монгол үндэстний түүх соёл уламжлалаа өсрөн шүтэж монголчуудын оюун сэтгэлгээний үнц үсийг барлад суудаг төрлөх хил хөлгөн судраа өсөн эрднээс илүү нандинж төрсөн гэрийнхээ мөрөн дээр зэвэрсэн тулгыг хараад өрөвддөгөө монголчууд зэрэг цагаар окторгүйн гүн даран бөмбөлөг эрэлтэж хөлөг мөрөө унаад эртний эзэнт гүрнээр дахмаар санагддаг монголчуудаа тусгаар тогтнолынхоо төлөө мориндоо мордох цаг болжээ монгол улсынхаа төлөө алд бий зүрх сэтгэлээ агшин бүр зориулцгаая зя за энэ номоо танд өгөн барья за ийм одоо хөтлгүүлчдүү наран соёл доо болон одоо таны редакцийн хамт олонд одоо энэ хоёр номыг за зурглаа шүү нэг нь дараа нь чиг ингэж өгөн барьж байна за чин сэтгэлээсээ баярлалаа За өнөөдрийн манай ном бол ингээд миний одоо нутгийн нөгөө утган баярын маань сэтгэлийн ойлгоо сахилчгүйгээр энэ төврийг сахи редакторлсан. Тэгээ манай сумаас бол яруу найрч базар садын батлах Монголын зохиогч дэвлийн шагнал. За энэ ядам сүрэнгийн утган баяргууд дүү маань ийм гурван яруу найрч байд юм аа. Энэ хүмүүс л одоо нутгийнхаа тэр солонготын дугааг нутгуусаа дуулж монголчуудынхаа бас энэ яруу найргийн их ертөнцид өөрийн гэсэн мөртөө өөрийн гэсэн алдартай орон зайтай юм хүмүүс юм аа гэдгийг хэлий. Магадгүй миний энэ нутгийн дүү энэ шав маань бол гасан зөвшөг одоо дэм үүрэг сэтгэлгээтэй том юм аа гэж боллоо гэдэгт би итгэдэг үсэйдэг юм аа. За ингээд сонирхолтой сайхан ярилцлага өгсөн бэлэг сайхан хахта баярлалаа. Тэгээд уран бүтээлийн онгод хэмэрт нь үргэлж бас мандан бадарч байхын үлдээтэй сайхан өрөөлө өргөе. За мэдээж хэрэг урлагийн бүхэл хүмүүсийн их шүтэн болсон янжил хам бүхэн бас таныг үргэлж бас ивэж явгэ гэсэн сайхан өрөөлө өргөе. Танд баярлалаа. Гэргийн хөөмөр одоо янжил хам бурхан тахин шүтээ залбирдаг юм шүү дээ. Тэгээ ер нь бол тэгэл одоо би бас ингээд энэ төвөр зөвлөлд орсон бүтээлүүдэд тусдан бодлогож хэлгээр бэлдэж байгаа. Тэгээд ер нь бол сүүлийн бичиж байгаа шүлгнүүд нь бол их орон шүлгнүүдийг бичиж байгаа. Тэгээд одоо миний уран бүтээлийн тоглолтод 10 дуусарын 18-ны 18 зэрэгт Монгол бүхэн өргөнд морилон ирж үзсэн бүхэн ямар ч гэсэн монголчуудын түүх соёл их оронч үзэлсэнаа монголчуудын оюун санааны цар хүрээг мэдрэх болно гэж бодож байна. Тэнд бол Монгол улсын гавьяч хэрэгтэй соёлын дэргүүний ажилтнууд, болор цумын эмэгтэй, Монголын шилдэг яруу найрагчид, за мөн хамтлагууд, за тэгээд хилийн зэргийн дуужгийн чуулган хийж тоглоно. Симфон оркестр дайрлаг зүнтэй, амд зүнтэй тоглолтууд сайхан болно харамсахгүй гэдэгт итгэж байна. Симфон гоч нүд байсан сайхан тоглолт болно. Тэгэлгүй явахдаа одоо таа хүнийг згсэн бас ирж байна. Танаа хамт олно. Тэгээд сансар дэмтлээ хамт олонд зориулаад нэг бас нэг гинт шүлгэлмээ санагчлаа л да. Сансар телевиз, сайхан телевиз, сансар телевиз, сонгодог телевиз, сансар телевиз, сэтгэл зүрхний телевиз, сансар телевиз, сэтгэлгээний телевизээ гэж. Та бүхний одоо ажил амьдрал хоруугийн гэгэн тоглоныг хөсгөөрөөж сансар телевиз Монголын одоо манлайлагч сэтгэлийн зүгүүр байж таны нэвтрүүлэг бас монголчуудын одоо сэтгэлийн их зүгүүр байж тэнгэр цагаан шонгор мэт үлнэсэж хүндрэлтнийг дайламаар тултгой гэж өрөөё. За баярлалаа. Сайбацхан өрхөн мөндөд үзэгчтэй төв соёл урлагийн төрөлсөн суугаас ээж телевизээс 7 хоногөр та бүхэнд өргөн танилцуулдаг хүслийн жигүүр нэвтрүүлгийн нэгэн цоо шинтэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн нэвтрүүлгийн